Нарийн төвхтэй асуудлыг шийдэх, шүүмжлэлт сэтгэлгээ, бүтээлч байдал, хүмүүсийг зохион байгуулах. Энэ бол ирээдүйд хамгийн эрэлттэй байх чадварууд. Ирээдүйд бидний үр хүүхдийг ямар орчин, ямар ажлын байр хүлээж байгаа бол бидний үр хүүхд хүссэн ч хүсээгүй ч тэр ухаалаг технологийн орчинд амьдрна гэдгийг мэдрэх хэрэгтэй. Бид нар хэрэглэж байж тэрний соёл суралц. Тэрний болж өгөхгүй гэдгийг ялгаж салгаж эхэлнэ шин. Улсын хэмжээнд ерөнхий боловсролын 147% сургууль ажиллаж байгааг энийг болох ОЮУНЛАГ сургууль 19 дахь жилдээ математик, гадаад хэл, мэдээлэл зүйн гүнзгийрэлсэн сургалтаагаар үйл ажиллагаа явуулж байна. Янз бүрийн салбар шинжлэх ухаануудын мэдлгүүдийн хоорондын уялдаа, хэрэглэгээ, боломж, бүтээлч үйлийг хийх гаргалгаа энэ болгоныг харсан боловсрол олгох нь ирээдүйн боловсролч болж хувирсан шүү дээ. (2018-аас 2019 оны хичээлийн жилд улсын хэмжээнд нийт 803 ерөнхий боловсролын сургууль ажиллаж байгаагаас 147% сургууль байгаа тухай боловсрол соёл шинжлэх ухааны яамны статистик харуулж байна. Бид 2000 онд байгуулагдсан ОЮУНЛАГ сургуулийг энэ удаагийн дугаартаа танилцуулж байна. За ОЮУНЛАГ дунд сургуулиа бид 2001 онд анх байгуулж илаа. Тэр үед одоо эдмийн аяны галаа асааснаас хойш 19 дэх жилийн жилдээ золгож байна. Тэгээ яг бидний энэ хугацаанд хувийн сургууль гэдгийг анх удаа байгуулж төмний хөвгтийн төлөө тангар өргөсөн шиг зүтгэж явна. Өнөөдөр одоо тус сургууль маань 900 гаруй сурагчтай, 80 гаруй багштай, үүнээс одоо 11 гадаад багш, 20 гаруй үйлчилгээний ажилтнтайгаа сургалтын үйлчлэлийн ажлаа явуулж байна. Энэхүү өнгөрсөн хугацаанд 2015 онд анх удаа олон улсын одоо математик боловсролын төвшин, байгалийн ухаан шинжилгээний хичээлүүдийн чанар чансаа өрөө хөөжийг одоо нэмэгдүүлэх үүднээс Сингапур Education Innovaц гэдэг төслөө хэрэгжүүлж амжилттай өндөрлөж байна. Өмнө үргэлжлүүлээд 2017 оноос эхлээд олон улсын одоо мэдээллийн технологийн энэ сайхан ололт, амжилт, энэ ухаалаг технологиг боловсролын салбарт оруулж ирэхин төлөө бид Smart School Innovation гэдэг төслийг одоо хэрэгжүүлж эхэлж байна. Энэ одоо ОЮУНЛАГ сургуулийн технологид ойр байдал, технологиг бүрэн нэвтрүүлсэн байдалтай бас нэлээд анхаарал татчихна л да. Тэгэхээр одоо бол хувийн сургуулиудыг харах юм бол маш олон эцэг эхчүүд сонголтоо хийхдээ бараг төөрөх хэмжээний болцсон. Эцэг эхчүүд маань өөрсдөө тийм одоо сонголт байгаагүй хүмүүс байгаад байдаг тийм. Яагаад энэ технологиг одоо түшгэлсэн гэх юм уу, технологиг чухалчилсан энэ одоо замаар явъя гэж шийдсэн бэ. За өнөөдрийн одоо хүүхэд багчууд бол ирээдүйд мэдээллийн технологийн тоон өгөлдөө суурилсан энэ ухаалаг технологийн орчинд ажиллаж амьдрна. Нөгөө төр өнөөдөр ч гэсэн одоо хүүхдүүдийн маань амьдрал, ах уу, хэрэглээний төвшин дандаа ухаалаг технологи дээр үндэслэгдсэн байна. Нийгмийн ямар нэгэн үйлдвэр, үйлчилгээ бүхий л зүйл ухаалаг төхөөрөмжөөр суурилж байна. Ийм ч учраас ирээдүйн хандлага бол мэдээллийн технологи дээр үндэслэгдсэн энэ боловсрол өгөх талбар бол гарцаагүй. Ийм учраас одоо цагаас эхлээд бид нар олон улсын жишгээс хоцролгүйгээр энэ технологиг боловсролынхаа үр өгөөжөөр нэмэгдүүлэх үүднээс ингээд зайлшгүй оруулахгүй болохгүй. Ингэснээр бид оруулж өгснөөр бид ирээдүйд одоо сурах ёстой үндсэн одоо суур чадамжуудыг бий болгоход тодорхой хэмжээнд түлхэц болно гэж ойлгож байгаа. Ийм ч учраас бид олон улсын Европын холбооны үнэхээр олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн одоо Moodle гэдэг програмд одоо санал хүсэлтээр тавиад өөрсдөө тэр хэмжээгээр одоо судалж байна. Moodle компани одоо бидэнд эхний удаад одоо өгсөн зөвлөмжөөр бол математикийн хичээлэхэд яг ийм програмуудыг ашиглана. Монгол хэлний хичээлэхэд одоо хэлний хичээлэхэд ийм суур програмуудыг ашиглана. Өөр програм одоо хэрэглэгдэх одоо нөхцөл боломжийг хаачиж байгаа. Энэ бас учиртай.
янз бүрийн одоо интернет байж байгаа янз бүрийн өгөгдөл програмуудаар ажиллахад тэр нь ямар нэгэн сөрөг үр дагавартай, ямар нэгэн шашны урсгалтай аж гэдэг юм уу тийм ээ. Буруу ташаа явах бас болцоо ихтэй байхгүй. Ийм учраас энэ Европын холбооны энэ мөнгөлөг бол үнэхээр олон улсын түвшинд хүлээн зөвшөөрсөн аюулгүй байдлаа хангацсан боловсролын том салбар. Энэ рүү бол хүссэн ч хүсээгүй манай Монголын салбар орох ёстой гэж би ойлгодог. Технологиос хит хараад хүмүүсийг улам их бий болохгүй юу? Энэ дээр та ямар байр суурьтай байдаг вэ? Хүмүүс одоо хитрхи хараад толчлоо, одоо хүүхд маань ингээд донтлоо, ялаа ялээ гэдэг юм байдаг штэ. За өнөөдөр нийгэмд өгч байгаа энэ интернет орчны одоо өгүүлэмжийг хараад үзэхтэй гэдэг дандаа одоо аюул тарих нь, хүүхдэд сөрөг нөлөө үзүүлэх, эрүүл мэндэд хор хохирол учруулах нь эсвэл одоо сургуулийн орчин цэцэрлэгийн орчинд одоо ухаалаг гаргасан хэрэглээг одоо тас хориглох хэрэгтэй ч гэдэг юм. Иймэрхүү дандаа одоо хаасан, боосон, аюултай байр байцын сутчилсан ийм одоо байдлаар хандаж болохгүй. Би бол үүний эсрэг байдаг үнийг. Бидний үр хүүхд хүссэн ч хүсээгүй ч тэр ухаалаг технологийн орчинд амьдрна гэдгийг мэдрэх хэрэгтэй. Бид нар хэрэглэж байж тэрний соёл суралцсан. Тэрний болж үтгэх, болж үтгэхгүй гэдгийг ялгаж салгаж эхэлнэ шүү дээ. Тэгэхгүй юм болгоныг одоо 20 зээрээ болон болохгүй гэдгээр хаалт тавьбал бид хөгжил дэвшлүүд алхаж чадахгүй шүү дээ. 2008 оноос эхлэн өөрсдийн дотоод системийг хөгжүүлж эхэлсэн ОЮУНЛАГ сургууль 2018 онд өөрсдийн сервертэй болсон байна. Сервертэй хичээлүүдэд байршуулж багш бүр өөрийн эрхээр хандан сурагчид гэрийн даалгавар болон хичээлийн агуулгыг авах боломжийг бүрдүүлжээ. За манай хөтөлбөрийн онцлог гэх юм бол цөм хөтөлбөрөөр бариад юмыг баяжуулсан илүү баяжуулсан хөтөлбөрөөр өөрсдийн хөтөлбөрөө одоо давхар одоо шингээгээ явуулдаг гэдгээр онцлогтой байгаа. За ер нь бол цөм хөтөлбөрт байх зүйлийг бол манайх бүрэн ихээр нь оруулдаг. За хүүхдийн одоо мэдлэгийн төвшин, одоо ойлголтын төвшинг нэмэгдүүлэх зорилгоор багш нар маань илүү баяжуулсан, илүү бодиттой болгохоор одоо хичээлүүдээ гүнзгийрүүлэн заадаг байгаа. 5C хөтөлбөр 5C гэж нэрлэдэг байгаа тийм. Энэ хүүхдүүдэд жишээлбэл одоо бид нэр ирээдүйн Монгол иргэнийг бэлтгэж байгаа шүү дээ. Энэ хүмүүст маань ирээдүйн Монгол иргэдэд маань юу өгж гин гэж харж болох вэ? За 5C хөтөлбөрийг бол манайх сүүлийн 3 жил хэрэгжүүлж байгаа. За ирээдүйн Монгол хүүхдийг одоо бид нар одоо бүтээлцээ явж чинь тийм ээ. За эдгээр болохоор бусдаа сайхан харилцдаг, өөрийгөө илэрхийлдэг, багаар ажиллах чадвартай хүн болох ёстой гэж одоо хүн болгон хүсэж байна шүү дээ. За манайхан болохоор одоо 5C гэдэг нь болохоор бусдаа сайхан харилцдаг, өөрийн эд зүйлсээ одоо эмхэлд зэгцэлдэг. За зэгцэл цэмбэлэгдэг, хийх ажлаа төлөвлөдөг, төлөвлөсөн ажлаа хийдэг, үр дүнгийн тооцдог хүүхдийг одоо ирээдүйн хүнийг бүтээхэд бол бид энэ 5C хөтөлбөрийн одоо төлөвлөлтийн дэвтэр гаргаж аваад бид нар бүр хийж байгаа. Өдөр тутамдаа үр дүн манд гараад явж байна. Манай сургуулийн хүүхдүүд бусдаа сайхан харилцаж байна, сайхан мэдлж байна. Одоо хүнтэй би мэдлэх ёстой шүү гэдгийг ч одоо хүүхдүүд чинь мэдж гин мэдэрч гин гэдэг бол анхны одоо 1-р ангийн хүүхдүүдэд тал юу шүү дээ. Одоо бэлтгэлийн хүүхдүүд маань ч одоо багш нартаа сайхан амарсан уу гэдээ мэдлээд эхэлж байгаа бол энэ бол хамгийн том үр дүн. Нас насны онцлогоос бол ерөнхийдөө үр дүнгууд нь харагдана. Одоо төлөвлөлтийн дэвтэр дээр 2-р ангийн хүүхдүүд өөр өвчин, 5-р ангийн хүүхдүүд өөр өвчин, заахлах анги руу орж ирэхээр бүр илүү яг төлөвлөлт гэдэг утгаар нь бичиж явдаг. Багш нар тэр бүхэн туслахын тулд одоо хүүхдүүдэд одоо тогтмол сургалт явуулж гин, хүүхдүүдтэйгээ хамтран ажиллаж гин, хүүхдүүдээсээ бас суралцаал явж гин бид нар бол. ОЮУНЛАГ сургуульд гадаад дотоодын нийт 90 гаруй багш багшилж байна. Дараагийн хэсэг тус сургуулийн сургалтын хөтөлбөрүүдийн талаар дэлгэрэнгүй хүргэх болно. ОЮУНЛАГ сургууль математик, гадаад хэл, мэдээлэл зүйн гүнзгийрүүлсэн сургалттай технологи суурилсан сургалтын арга барилаар ажиллаж байна. Европын холбооны Moodle програм дээр суурилсан сургалтын хөтөлбөрийн талаар бид ярилцлаа. Яг одоо хэдэн танхимаар хэдэн одоо өөр төрлийн хичээлүүдийг зааж байгаа вэ? Танах бол байгалийн ухаан шүү дээ, тийм? Манай сургуулийн хувьд бол багангийн, байгалийн ухааны, нийгмийн ухааны, гадаад хэлний гэсэн 4 тэнхимтэй. Байгалийн ухааны тэнхимд бол математик, физик, хим, биологи, газар зүй гэсэн хичээлүүд хамрагддаг. Нийгмийн ухаанд бол одоо монгол хэл, уран зохиол, монгол бичиг, нийгэм, түүх, иргэншил гэсэн хичээлүүд бол ингээ хамрагдаад явж байгаа. Англи хэлийг бол 1-р ангиас 12-р анги хүртэл үзэж судалдаг гэж байгаа. Хятад хэлийг бол 6-р ангиас 11-р анги хүртэл манай сургууль үздэг.
Ер нь бол STEAM одоо хөтөлбөрийн дагуу явж байгаа гэж тэгж штэ. Хэрэглээ талдаа илүү одоо болгох зорилготой. За технологиг бас нэлээд чухалчилж байна гэдээ ярьж байна. Ер нь танай сургууль дээр хийж байгаа энэ байгалийн ухааны хичээлүүд хэр хоорондоо уялдаа холбоотой ямар хуу төвшөнд явж байна вэ? За манай сургуулийн хөтөлбөр бол ерөөсөө үнэт зүйлийн маань нэг хуурай онд л одоо дүрм ярихаас бол зайлс хийж хэрэглээнд тулгуурласан туршиж үзсэн хамт олноороо мэдлэгээ бүтээсэн түүнийг хэрэгэлсэн хизээ ямар асуудал чамд тулгарч болох уу түүнийг хэрхэн шийдэж болох вэ гэдэг талаас нь бол одоо хөтөлбөртөө буулгаж өгсөн байж байгаа. Гэтэ хөтөлбөр маань бол одоо улсын хэмжээнд хэрэгжиж мөрдөгдөж байгаа цөм хөтөлбөрийг бол бүрэн утгаар нь агуулсан. Энэ хөтөлбөрөөр сурч төгссөн хүүхдүүд маань аливаа асуудалд одоо олон талаас нь ханддаг, нухацтай, гарцаагүй зөв шийдвэр гаргадаг. За нийгмийн талаас нь бол уян хатан чин уламж шударга нийгмийн харилцаанд зөв соёлтой мэдрэмжтэйгээр оролцдог ийм хүмүүс бол төгсдөг байж байгаа. Тэгэхээр ямар хичээл дээр одоо жишээ нь ямар давуу талыг ч юм уу бий болгож өгч чадж байгаа вэ? За байгалийн ухааны хичээлүүд буюу математик, физик, хим, биологи, газар зүй гэсэн хичээлүүдэд бол манайх цахим болон туршилтын одоо 2 лабораториудыг байгуулж өгсөн байж байгаа. Хичээл бүр дээр гэсэн үг. Тэгэхээр энэ лабораторид бол одоо бодит орчин үүсгээд одоо аль хэзээ олон улсад төлөвшөөрөгдсөн интерактив програмууд байж байгаа. Мөн математик дээр гэхэд бол GeoGebra, PET, IXL, HackTem, Mosaic 3D, Dashik гэсэн програмуудыг тухайн хичээлүүдээр ашиглаад виртуал орчинд нь тухайн орчинд нь очиж бол хүүхдүүд суралцдаг байж байгаа. Ингэж бодит төсөөллийг авснаар бол одоо хэрэглээ болгож чаддаг мэдлэгээ. Хэдэн төрлийн хичээл дээр ямар лаборатори байна вэ? За смарт лаборатори гэдэг байгаа. За тэр смарт лабораторид бол хүүхдүүд тухайн хичээлийнхээ 7 хоногт ордог цагаас хамаарат 1-2 удаа ордог байж байгаа. Тэр лабораторид бол физик, хим, биологи, геометри, математик гэсэн хичээлүүдийг очиж ингээд бүр очиж нөгөө виртуал цахим ертөнцид нь очиж ажилладаг гэсэн. Одоо квадрат хичээл гэж байхад чинь самбар дээр багш даалгавар өгөөд шууд хүүхдүүд бодолтой хийдэг байгаа. Тэнд нөгөө параметр маягаар айлын өгдлийг нь өөрчлөөд график нь өөрөө зурагдаад тийм ээ энэ тэгштэглээр амьдрал дээр эргээд ямар асуудал шийдэгдгийг гэдгийг хүртэл ингээд үзэж болдог гэсэн үг. Мөн бусад хичээлүүдээр бас адилхан. Цахим лабораторид бол ингээд тэр сая нэрлсэн хичээлүүд явчихж байгаа. Үүнээс гадна болохоор яг туршилтын бот үзүүлэнтэй биет одоо багжуутай лаборатори гэхээр физикийн лаборатори байгаа. За физикийн лаборатори маань бүлэг сэдэв болгоноор одоо багжуудаар нь хангагдсан байхаас гадна Герман улсын Фишер техник гэсэн ийм Фишер техникийн одоо төхөөрөмжүүдээр бүрээ хангагдсан. Үүнээс гадна химийн лабораторитой, мөн биологийн лабораторитой байж байгаа. Дугуулын секцүүд бол хөгжүүлэх мөн шинжилгээ ухааны гэсэн 2 төрлийн дугуулын секцүүдтэй хөгжүүлэхт нь болохоор одоо шатар, бүжиг, дуу, найрал дуу, даралт төгжин, морин хуур, сакс волейболын дугуулангууд ордог. За хөгжүүлэх сэтгэлгээний дугуулангууд болохоор математик, физик, хим, биологи гэх мэт ийм хичээлүүдээр бол дугуулан олимпиад уралдаан тэмцээнд бол хүүхдүүд нь бэлтгэгддэг гэж байгаа. Багш хүний хувьд ер нь одоо иймэрхүү програмууд тэ олон улсын стандартын өндөр түвшинд гарсан технологи зурсан програмуудыг ашиглаад явхад одоо зааж байгаа хүнд хэр зэрэг хэлбэр байдаг гэсэн үг вэ? Одоо ямархуу давуу талыг бас багшид бий болгож өгч чадах уу? Маш гоё байдаг. Хүүхдүүдтэй бүр бодитоор ингэж хэлж ярихаасаа илүүтэйгээр ингээд мэдрүүлж орчинд нь авьяас заана гэдэг бол маш гоё байдаг юм. Цахим хичээлүүдийг ашиглаж. Цахим одоо нэг програм хангамжуудыг ашигласнаар бол багшийн хичээл заахад бол маш хялбар болж байгаа. Хүүхдүүд маань одоо урам зоригтой тухайн орчинд нь очиж мэдрээд нөгөө ярьж хэлж ингээд самбар шохоотой багш байдаг байсан бол одоо түүнээсээ ангижраад бүр бодит ертөнцийг хүүхдтэй бол бий болгож өгснөр бол хүүхдэд бол маш том үр дүн гарч байгаа. Тэр хүлээсэн үр дүн маань бол биднэрт бол ажиглагдаж түрүүчээсэн бол одоо манай эсэлтийн ерхий шалгалт бол одоо улсад бол ингээд эхний 5 байрт бол ингээд хурахгүйгээр нь урагшилж байгаа амжилтыг бол үзүүлж байгаа. ОЮУНЛАГ сургууль сургалтын үйл ажиллагаанд олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж STEAM сургалтыг явуулж байна. Одоо манай STEAM сургалтын хэрэглэх түн одоо энэ орж байгаа хичээл бол ихэнх шатандаа бол хүүхдүүд робот гэж юу юм бэ? Ямар эд ангиас бүтдیں۔ Яаж ажилдیں۔ гэдэг зүйлээ мэднэ.
Хоёрдугаар талаар тэр зүйлсүүдийг яаж хөдөлгөөнд оруулж хөдөлгөж болох вэ? Яаж одоо үйлдэлтийн дараалал ямар байх вэ? Дараачаар нь энэ үйлдлийн дарааллыг тэгвэл бид нар компьютер програм яаж програмшиж болох вэ? Үүний дараачаар энэ програмчлан код энэ зүйл чинь энэ эд ангийнхаа хаана яаж хуулагдах вэ? Яаж орох вэ? Ямар эд анги чипэн дээр нь одоо суугдж яах юм бэ гэдэг зүйлийг л одоо хүүхдүүд өөрсдөө хийн. Өөрсдөө хүүхдүүд угсран өөрсдөө кодоо хийн. Алхмын зааж өгнө. Ажлууж туршиж үзнэ. Яг ингээд нэгдүгээр ангиас маш энгийн байдлаасаа агсан төвшрүүн ингээд шат шатаар явдаг учраас ер нь давгүй. Хүүхдүүд маань яг хөдлөж бүр бага ангидаа бол тоглоомын аргаар хүүхдүүд бас тоглоомын тоглох ярьсан сурч байгаа маш дорхноо ойлгочдөг. Тэгээ шатахад иргэнтэй нөгөө өмнөх бага ангийн суурь байгаа хүүхд чинь дараашин шатандаа бол асуудалгүй юм хийгээд сураад мэдээд чадаад ингээд явчихдаг. Дунд анги дээр жишээ авч ярихад бол стим хичээл хүүхдүүд маань орж ирээд багаараа вагд суугаад хичээл сургалт маань орноо. За ингээ ороо явж хахад тухайн тэр роботыг угсрахад эд ангиудаас одоо жишээлбэл мотор гэж байлаа гэхэд мотор нь ямар үүрэгтэй байх вэ? Яаж хөдлөх вэ? Цаана физикийн ямар суурь ухагдах юм байна? Гэт бас физикийн хичээлтэй холбогдож байгаа. Тэгээд энэ бүгдээ угсран те энэ одоо эд ангиуд нь хаанаа яж орох вэ? Гинжин хаанаа орох вэ гэдэг юм уу? Одоо дуун хаанаа байх вэ жишээ нь. Ингээд инженерчлэл технологи тал руу ороод тэгээ энийг ингээд ажилуулъя. Яг эцсийн байдлаар боллоо. Одоо ажилуулъя гэдэг кодын төвшин дээр ирэх юм бол мэдээлэл зөвшөлтөд холбогдож ирж болж байна. C үндэстэй хэлт дээр энийг бол програмшилж байна. Хичээний ингээд бусад хичээлүүдтэй илүү одоо нэгдсэн байдалтай ийм цогц хичээл гэж ойлгож байна. Нилээн их техник технологи одоо хэрэглэгдэхүүний юутай харагдаад байна л да. Одоо бааз гэж ярьдаг шүү дээ, тийм нөөцтэй харагдаад байна. Хэр хэмжээний их хөрөнгө оруулалтыг оруулж эндээ одоо маш чухалд тооцдог байна. Энд их маш чухал гэж тооцож маш их бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтыг хайсан. Энэ хэмжээгээр бас энэ хэрэглэгдэхүүнийхээ бас шаардлага бид нар өндөр түвшинд тавьсан. Бас маш олон газруудаар яв судалгаа хийж үзэж харж хэмжиж одоогийн энэ хэрэглэгдэхүүн дээр тогтсон. Одоо бидний ашиглаж байгаа энэ багц хэрэглэгдэхүүн бол Солонгосын СУРГУУЛЬ их сургуулийн дэргэдэх робот судалгааны төвийн боловсруулж ингэж гаргасан энэ хэрэглэгдэхүүнээр хичээл сургалтаа ороод ингэж явж байна. Одоо иймэрхүү төрлийн сургалт за яг оюунлаг сургуулийн одоо энэ ангийг те сураад төгссөн хүүхэд маань ямар хэмжээний чадвартай хүн болно гэсэн үг юм бэ? Энэ хүүхдүүд нь 1-8 дугаар анги хүртлээр ингэж явж байгаа учраас техник технологи, электроникийн төлөв бас маш сайн суур мэдлэгтэй болж төгснө. Ингэснээрээ цаашлаад юу яах вэ гэхээр энэ чиглэлээр явах хүүхдүүд энэ илүү гүнзгийж явах хүүхдүүдтэй маш сайн суурь болоод их сургуульд ороход тэр төлөв ямар ч одоо толгой өвдөх зүйлгүй болно. Адаглал хүүхдүүд маань гэрлийнхэн читэн шатлаа гэхэд л одоо эхлээд унтраалгаа унтраасаар энэ юу гэсэн үг вэ гэхээр хэлхээгээ салгаж яана гэсэн. Тэр хэлхийг салгаж иж аюулгүй ажиллаа бодож байна. Тэгээд солино гэж байна. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт оюунлаг сургуулийн цаашдын зорилтын талаар хүргэнэ. Эсэлтийн ерөнхий шалгалтын дүнгээр оюунлаг сургууль 2017 онд улсад 2 дугаарт, 2018 онд 3 дугаар байрт эрентлэгдсэн байна. Тус сургуулийн захиралтай бид боловсролын салбарыг үнэлэх үнэлэмж хэрхэн өөрчлөгдөж байгаа талаар ярилцсан юм. За одоо ингэж Монголын боловсролын одоо олон түмэн боловсролыг хүлээж авах хандлагыг би ингэж үзэж байна. Зөвхөн би одоо энэ 2000 оноос хойш шүү дээ. За тухайн сургуулийн олимпиад уралдаан тэмцээнд хүүхдүүдийн шавнаар нь ямар амжилт үзүүлж байна гэдгийг тодорхойлогдчихсан нэг хэсэг. Гэтэл нийгмийн бас хөгжлөө дагаад аль сайхан сургууль орчин сайтын, аль барилга байшин орчин сайтын хардаг болж. Энэ нэг үе байсан. Дараагийн нэг үеийн гарч ирэхдээ ямар олон улсын хөтөлбөртэй Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа юм бэ? Эсвэл олон улсын одоо бас хүлээн зөвшөөрсөн бус хөтөлбөрүүд ямар хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаа юм бэ гэдгийг хардаг байсан. Тэрний боловсрол төр хөтөлбөрийн үр дүн хүмүүснийг харахгүйсэн. Яагаад гэвэл бас боловсролын салбарын үр дүн бас тэр хоромхон зур гардаг гэдэг биш. Хизээ хойно гардаг бас.
ийм онцлогтой. За харин өнөөдөр бол бас энэ одоо ирээдүйд амьдрах хүүхэд багчуудын маань ямар чадваруудыг хөгжүүлэхэд энэ сургууль одоо бас төлөвлөгөө анхаарч эхэлж байна гэдгийг хардаг болсон байна. Нийгэм өөрчлөгдөж. Миний бас нэг мөрөөдөл байдаг. Өнөөдөр би яг энэ технологийн энэ өөрчлөлтийг энэ сургууль дээр бий болгож байгаа чинь энэ бол зүгээр миний ойрын суур хэрэгцээ. Би бол ирээдүйд тэр бол удахгүй байх. Би инновацийн сургууль байгуулахыг зорилж байгаа. Янз бүрийн мэдлэг салангат мэдлэг мэдээлэл хэрэггүй, гүнзгийрүүлсэн мэдлэг мэдээлэл хэрэггүй. Хамгийн гол нь тэр шинжлэх ухаануудын олсон ололт, тэр мэдлэгийн хүрээ бүхэн хоорондын холбоо хамаарал дээр цэцгэлэн хөгжиж байдаг. Бүтээлч үйлийг шийдэж байдаг. Хүүхдийн сурах чадамд нь үнэхээр нөлөөлж байдаг. Тэдний сонирхол хэрэгцээнд нийцсэн тийм одоо сэдвжилсэн гэж хэлж болно. Багцлсан гэж хэлж болно. Тим чиглэлийн инновацийн сургууль байгуулахыг би мөрөөдөж байгаа. Тэндээс тийм олон сайхан шавнаар төрж гарна. Ирээдүйн боловсролын хандлага нь ерөөсөө л энэ. Одоо инновацийн сургууль бий болгоно гэж тэгж штэ тий. Ерөнхийдөө улс маань ч юм уу нэг ийм болоод манай сургуулийг төгссөн хүмүүс нэг ийм төвшөнд байна ч гэдэм үү. Таны тэр харж зургалдаг одоо төсөөлөл эергээр бол одоо юу вэ? Үүнийг би одоо яг дэлхийн судалгааны байгууллагын гаргасан ирээдүйд үнэлэгдэх 10 гол цогц чадамж гэж нэрлэж байгаа. Зарим 8 цогц чадамж, 5 цогц чадамж гэж хураангуулсан зүйлүүд байна. Энэ цогц чадамж гэдэг бол боловсролын байгууллагын сургалтын ирээдүйг тодорхойлж байгаа хэсэг байхгүй юу? Одоо бид нар зөвхөн үйлдвэрлэлтийн 90 үед бол тодорхой шатал төлөвлөр гэж юу гэсэн. Тодорхой шатал төлөвлөр ингэж яж чаддаг гэдгийг л заахад байдаг байсан. Гэтэл өнөөдөр бол тэр өөрчлөгдөж цаг үеийн дагаад. Зөвхөн би тухайлбал ярих юм бол техник хөдөлмөр, үйлчлэх хөдөлмөр та нарын үед ч бас орж ирсэн баг тийм. Тэр бол яг үнэхээр үйлдвэрлэлтийн 90-ийн үеийнхэн шаардлага, нийгмийн шаардлагаар тэр сургалт явагддаг. Тэрс одоо цагт бол цагаан үеийн өнгөрөөсөн асуудал. Одоо мэдээллийн технологийн үе. Тийм учраас тэр үйлчлэх техник хөдөлмөрийн хичээл гэхэл 3D принтер рүү шилжиж, програмууд 3 түвшингээр үзэж байна. Тэр програмуудыг хэрэглэж чадаад, ашиглаж чаддаг болцсныхаа дараачаар янз бүрийн тэр принтерээр хэвлэж гаргаж үнэлгээг авдаг ийм систем рүү шилжиж эхэлжлээ шүү дээ. Тийм учраас бид энэ олон улсын чиглэлд хөл нийлүүлэхээс өөр арга байхгүй. Зөвхөн Монголын боловсрол маань ийм байна. Үндсэн стандарт, цөм стандарт маань ийм. Энийг л биелүүлэх ёстой гэдэг дөндөө толгомдсон тийм асуудал анхаарал хандуулж болохгүй болчиход байгаа байхгүй бид нар. Харин би бас энэ дээр анхаарах ёстой зүйлүүд бас бий. Хит бас сэтгэл хөөрөв байдлаар тийм ээ ямар нэгэн технологиг ганцхан технологид хичүүдэд бусад хүүхдүүд мэдлэг олж авах үйл явц, дадлагж авах үйл явц тэр зүйлийг орхигдож хэрэгжүүлж болохгүй. Ийм учраас бидний барьдаг зүйл бол онлайн төвшин буулгахгүй шүү нэг. Онлайн төвшин буулгахгүй. Харин хэрэглээ, хандлага, ойлголт тэр бүтээлч үеийн төвшин бид дэмжих ёстой. Тус сургууль сурагч солилцооны ээсэс багш солилцооны BYU хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Мөн дэлхийн багш нарын холбоо, олон улсын мэргэжлийн багш нарын холбооны зөвлөмжийн дагуу сургалтын хөтөлбөрүүдэд хэрэгжүүлж байгаа юм. Онлайн сургуулийн мэдээлэл технологийн лабораторид байж штэ. Энд ямархуу хичээлүүд заагддаг вэ? За тэгэд хэдэн хүүхэд бас хэдвэр ангиас эхэлж сурч байна? Одоо энд нэг 28 компьютертай 6-аас 12 дугаар ангийн сурагчид маань ирэхэд хичээлээ үздэг байгаа. За сурагч болон өөрсдөө гэсэн нэг компьютер дээр сууч хичээлээ үзнэ. За 7 хоногт ирэхэд 2 цагаар хичээл маань ордог. За хөтөлбөрийн агуулгын өрөөнд гэх юм бол яг үндсэн цөм мэдээллийн технологийн цөм хөтөлбөр дээр нэмэгдээд манайх 5 үндсэн сэдвийг бол сурагчтай гүнзгийрэл судалдаг байгаа. За эхний сэдв нь юу вэ гэхээр хэрэглээний аппликейшнуудыг хэрхэн суулгах, хэрхэн ашиглах тий. Тухайд нь өөрийнхөө тулгарч байгаа асуудлууд хэрхэн тэр өдөр тутмынхаа амьдрал тэр аппликейшнд хэрэглэж өөрийнхөө асуудлыг шийдэх тэр талаас нь ирэхэд хичээлүүд маань орно гэсэн. За хоёр дахь орж байгаа сэдв маань болохоор байгалийн шинжилгээ ухаануудын програм хангамжууд дээр ажиллаж сурах. Ирэхэд симуляцийн нэрж тухайн хичээлийнхаа үр дүн гаргаж өгдөг програм хангамжуудыг нэмэлтээр судална гэсэн. За үүнийг судалснаар тухайн хүүхэд маань сургуулаа төгсөөд их сургуульд орлоо ямар ч мэргэжлээ гэхэд тухайн мэргэжлийнхаа програм хангамжтан дээр өөрөө ажиллаж чаддаг болсон. Ийм суурьуд нь. За мөн байгалийн ухааны хичээлдээ илүү ойлгож мэдж таньж мэдж тэгж сурах ерөнхийдөө үнд суурин болоод өгч гэнэ гэсэн. За гуравт нь гэх юм бол програмчлал хичээл байгаа.
За маань сургуульд хүүхэд бүрийг бол програмчлалын хэлд бас зайлшгүй сургах шаардлагатай гэж үзэж байгаа. Тэр ч үүднээс сурагчид маань болохоор өгөгдлүүд дээр толгуурлаж янз бүрийн алгоритм бичиж тэрийгээ болохоор програмчлалын хэлд дээр хөрвөжтэй яг өөрийнхөө хэрэгцээнд таарсан жижигэн програм хангаж боловсруулах хэмжээнд чадвар эзэмшнэ гэсэн үг. За дөрөвдөг нь болохоор манайх 2017 он ЦСК-гийн хөтөлбөрт элсэн ЦСК ахтай. За уг хөтөлбөрийнхаа хүрээнд яг тухайн хөтөлбөрийг явуулах 3 багш маань яг нодлон сургалтандаа суугаад хичээлээ явуулах эрхээ авсан байна. Тэгэхээр уг хичээлээр яг мэдээллийн технологиор чиглэлээр явахыг хүсэж байгаа сурагчид байна те. Гүнзгийрэл явах байгаа. Тэр сурагчдаа бид нэр яг олон улсын хөтөлбөрийн дагуу яг мэдлэг боловсролыг нь орно гэсэн. Хүүхд маань яг цаа ЦСК ахтаймаас батлагдсан хичээлийн дагуу хичээлээ үзнэ. Шалгалт бол яг бүр цаадаг ахтаймаас авдаг шалгалтын дагуу өөрсдийн гэсэн сертификаттай болно гэсэн. За бидний хувьд одоо яг явуулж байгаа 2 курс маань гэх юм бол за програмчлалыг гэсэн шилжиж байна. За networking гэсэн шилжиж байгаа. Тэгээ одоогийн энэ жижигэн жилд бол 11 хүүхэд маань судлаад ерөнхийдөө явж байна гэсэн. За тэгээд тухайн хүүхдүүд маань яг амжилттай ингээд дүүргээ төгсөх юм бол заавал их сургуульд сурахгүйгээр гараа шууд ажлын байраар хангадах тийм. Монголд бас гадаад ажлын байраар хангадах бүрэн эрх нь ерөнхийдөө нэгдэж явчихж байгаа. Энэ зах зээлийн өрсөлдөөн гэж нэрлэвэл хувийн сургуулиудын өрсөлдөөн хэр байдгийг. За энэ дэр би нэг зүйл тодтогч хэлхийг хүсэж байна л да. Ер нь өнөөдөр олон улсын дэлхийн боловсролын чиг хандлага өөр голдрол руу ороод ирсэн шүү. Би тэрийг дагах хэрэгтэй шүү. Учир яагаад гэвэл өнөөдөр одоо бидний үдэц хард судалж байгаа янз бүрийн одоо салбар шинжилгээ ухаанд саналгангад байдлаар судалдаг. Энэ биш болсон. Нэг. За хоёрдугаарт нь бол одоо янз бүрийн одоо хэрэглээнд ордоггүй, тэрийг ойлгож мэдгүй, хандлагыг ухаарч ойлгоогүй ийм хуурай мэдлэг боломжгүй болсон. Өөрөөр хэлбэл одоо гүнзгийрэл судлаад нэг шинжлэх ухааны хэдэрхий гүнзгийрэл судлаад байхыг нэг хүлэн зөвшөөрөх байцсан дэлхийн хандлага. Энийг ингээд эцэст нь дүгнж хэлэх юм бол янз бүрийн салбар шинжлэх ухаануудын мэдлгүүдийн хоорондын уялдаа, хэрэглэгээ, боломж, бүтээлч үйлийг хийх гаргалгаа энэ болгоныг харсан боловсрол олгох нь ирээдүйн боловсролж болж хувирсан шүү дээ. Нөгөөтэйгөр ухаалаг технологийн хэрэглэхгүйгээр бид нар урагш сахид дэвшиж үнэхээр боломжгүй зүйл. За ийм ч учраас бид стандартын тухай ярихгүй болохгүй нь л дээ. Тэгэхээр өнөөдөр манай Монгол улсын хувьд бол цөм хөтөлбөрийн стандартыг хэрэгжүүлж байгаа. Ер нь боловсролын байгууллагын стандарт гэдэг дандаа минимумаараа яригддаг. Аль төвшөнд төрөх вэ? Аль хичээлээр ямар агуулгыг үзэх вэ гэдгийг заагаад өгчдөг. Гэтэл үйлдвэр үйлчилгээ аж ахуйн нэгжийн одоо тэр стандарт бол өөр шүү дээ. Максимумаар тавигддаг. Жишээлбэл одоо готлоо үйлдвэрлэдэг үйлдвэр гэхэд ийм өнгө үзэмжтэй, ийм дизайн загвартай, өмсгөд ийм эвтэйхэн гэдэргээл ингээл олон янзын шаардлага тавигдана шүү дээ. Энийгээр боловсролын стандарт өөр. За боловсролын стандартыг бас зөв ойлгох хэрэгтэй. Боловсролын стандарт 3 төрлийн стандарт байдаг юм. Өнөөдөр манай хамгийн доотлын түвшин буюу одоо цөм хөтөлбөрийн стандартыг мөрдөж байна. Агуулгын стандарт. Хоёрдугаарт нь процессын стандарт гэж байдаг. Энэ мэдлэгийг эзэмсээр ийм зүйлийг хийж чаддаг болно. Ийм зүйлийг хийж чаддаг. Энийг эзэмсээр дахиад ийм зүйлийг мэддэг бол энэ нь болохоор 6 дугаар ангидаа үзсэн бол 8 дугаар ангид энэ дээр давтамжиг, 10 дугаар ангид энэ дээр давтамжиг, дээд сургуулийн уг суурь нь энэ болно гэдэг. Тодорхой заагаад өгчдөг. Энэ стандарт Монголд байхгүй. 3 дугаарт нь ур чадварын стандарт гэж байдаг. Одоо өндөр эренбэ стандарт байх нь шүү дээ. Хэрэглээний чадамж гэж хэлэх юм уу, ур чадвар гэж хэлэх юм уу, энэ зүйлийг зайлшгүй сургалтаар олж авч явах хэрэгтэй байхгүй. Ингэж чадаж байж энэ мэдлэг үнэхээр үнэтэй цэнтэй зүйл болж гуйрдаг байхгүй. ОЮУНЛАГ сургуулийг танилцуулсан дугаар маань энэхүү өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан баярлалаа.